8 цагаан өгөгдөлтэй. Супер гэр бүл хөгжөөн тэнгэр хөтлөлийн шинхэн дугаар эхэлж байна. Амьдрал бол дурсамж байдаг. Гэр бүлэрээ хөгжилтэй баяртай өнгөрүүлсэн хорон мөчхөн дурсамж болон үлддэг үлээ. Тэгэлгүй яах вэ? Ингээд супер гэр бүлүүдтэйгээ танилцъя. Ингээд өөрсдийн хурд хүч, амбалсан ба авьяас чадвараараа өрсөлдөхөөр ирсэн гэр бүлүүдэд танилцуулъя. Миний баруун гар талаас хүчрэхэг Луугийн Галбаг. Гал мэд дөрөлцөх, Луу мэд хүчрэхэг Луугийн Галбаг мэдчилж байна. Луугийн Галбагтай өрсөлдөхөөр миний зүүн гар талаас живж буй загснууд хурц иржээ. Хүчрэхэг авьяаслаг. Загснууд живж буй. Эрт хүчтэй эм нэгдэлтэйгээр тэмцээний эхлүүлэх гэж байгаа хоёр гэр бүлийнхээ амжилт хүсье. Ингээ манай нэвтрүүлгийн хамгийн эхний үе бол мэдээж супер ав. За ингээ даавуутай амжилт хүсээд аавуудтайгаа танилцъя. Агийн нэр Луугийн Гал, супер ав оргил. Нас 32, мэрэгжил цагда. Дуртай зүйл сакс, волейбол тоглох. Супер чадвар, супер жоба. Живж буй загснууд. Супер ав, пүрэв жаргал, нас 31, мэрэгжил крамис. Дуртай зүйл гэр бүлэрээ зугаалах. Супер чадвар, супер урдам бай. Хоёр аваас ингээ харж биений хөвд ч тэр ингээ биений бопроцийн хөвд хоёлаа нэг гоё хөрсөл сайхан ханаад байж тийм. Би нэг асуулт өгсөн гэж бодлоо. Манай хоёр ав эхнэрийнхээ хийсэн хоолнуудаас яг ямар хоол нь хамгийн их дуртай баян ингээ нэхэд хийгээд өгөөч итмээр байна гэж нэгтэг байна. 200 даад цөөн. Цөөн. Цөөн бол зүгээр сэгсэн юм шүү. Сэгсэн. Тэр бол 2 5 гэж янзын сэгсэн. За манай живж буй загснууд ах юм байна хөөд. Тэр нь буу шуушурд хийл гэж хэлдэг. Буу шуушурд нь их дуртай. Аха. За тэгвэл амжилт хүсээд хоёр супер аваадынхаа супер даалгавартай танилцъя. Дэггүй бомблог оролцогчдоос бүр 4 ширхэг шарыг гар хөл оролцуулалтгүй толгоогоороо мөргөж сагсан тийнэ. Түрүүлж 4 шараа сагсанд хийсэн оролцогч ялагч болно. Ингээд супер аауд маань супер даалгавартайгаа танилцлаа. За аауд хөвд даалгавар хэр санагдав? Жогоо хэцүү үйл юм шиг байна. Бөмбөг биш нөгөө нэг толгоогоороо гэж авч явах нь хэлээч удаа. Сагсан дээр доор тэгээ шаарч байгаа хөнгөн бол амрахан ойх юм шиг санагдаад байна. За пүрэв жаргалах их хөв сэтгэлийн сонсё. Даалгавар өөр амрах юм шиг санагдаж байна уу? Хэцүү юм шиг санагдаж байна уу? Жоо хэцүү санагдаад байна да. Тийм амрахан бол биш ухаар гэж бодож байна шүү дээ тэгээд одоо. Аха. Хоёр аав та амжилт хүсээд хоёр аавынхаа гал гарсан даалгаврыг эхлүүлье. Бүгд доош нэрнэ. За хоёр дахь бүгд амжилттай. За. Бүгд амжилттай орсоо. За. За энэ юу юм? За гурван хөнгөөр явсан. За манай манай бүгд амжилттай маа жоох хурдтай яваа. Хоёр аа маань хоёулаа хоёр дахь хөнгөөрөөс эхэлж эхэлж байгаа гурван хөнгөөрөөс. Ээ за гурван хөнгөөр амжилттай. За. За манай аа гурван хөнгөөр амжилттай болсон. Сүүлийн бөмбөг 50. За гурван бүмтэг авсан хоёр баг маар тэмцүү явж байна. За жиг гал гарсан тэмцээн болж байна. За манай пүрэв жаргалах маань жоохон хурдлах хэрэгтэй байна тийм ээ. Тийм ээ. За энэ супер хавд үеийн ядаж чаар Луугийн Гал багийн оргилх маань тодорлоо. Баяр үргэе. За манай ах даалгавар ер нь хүндрэлтэй санагдав. Хэр вэ? Сүүлийн бүмүүг айгүй хэцүү байлаа. Тогтчих өгөхгүй. Хүнхэн бол хавцж байгаа бол унаа тэгээ жоохон гад өсөлтөж агийн хүмүүс маань ингээ хайж байгаа байхлаа ингээ салхит нь хийж байгаа. Харин манай живч бууд загснууд багийн пүрэв жаргал ахыг хувь даалгавар ямар санагдваа хэцүү байна уу? Хэцүү юм байна. За ингээд аауд юм маань үе өндөрлөж байна. Харин дараагийн үе бол мэдээж супер эйжүүд. Ингээд супер эйжүүд маань даалгавраа мэдүүлэхээр тайлан дээр гарч ирсэн байна. Ингээд супер эйжүүдтэйгээ танилцъя. Супер эйж оюун дуглаг. Нас 30тай. Мэрэгжил гоо сайхан. Дуртай зүйл гэр бүлдээ амтлаг хоол хийж өгөх. Супер чадвар бөмбөрцгийн хүмүүс.
Супер эйж мантхай, нас 29, мэрэгжил хийм тэхэн логч, дуртай зүйл хүсэн гартал бүжиглэгч, супер чадвар супер ярэгч. За, манай живж буй загснууд багийн мантхай эгчийн сэтгэлийг сонсё. За, гэр бүлэрээ ер нь ийм тэмцээн уралдаанд өмнө оролцож байгааг үгсэн штэ танай гэр бүлтэй. Ер нь ингэж гэр бүлэрээ тэмцээн уралдаанд оролцох ямар байна? Сонирхолтой л ээ. Аха. Сөрсдөгөө сороод үзчих нэг тийм боломж олдсон бас баяртай байгаа. За, танай гэр бүлийн хамгийн супер супер нь хин бэ? Одоо миний хүү юм бол одоо. Харин манай логин гал багийн супер ээжийн хувьд одоо ингээд яг даалгавар бийлүүлэх гэж байна тийм ээ. Сэтгэл нь. Сэтгэл бол маш өндөр байна. Эргэдэж жоохон сандрал байна. Анх удаа уус оролцож байгаа болохоор тэгээд урд нь юмгүй тэмцээн уралдаанд оролцож үзээгөө. Тэгээд жоохон сандралтай. Эхний үе супер авд үе дээр манай аа маань ялцсан байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас одоо эрт зөрг баяр хөөр дүүрэн байгаа бох. Тийм. Одоо би л ялчвал ер нь манай хог ялна гэсэн үг. Аа тийм. Ер нь үл тийм ээ. Баяж тийм амжилт хүсье. Энэ үе дээрээ ялагч болоорой. Даалгавар ямар байгаасаа гэж бодож байна ер нь. Итгэл юм биш үү гэж бодож байна. За, ингээд ээжүүдтэй амжилт хүсээд даалгавартайгаа танилцъя. Сэрэмжтэй алхаа. Оролцогчд нүдэ бон тусгаалan бэлдсэн хулдаасан дээгүүр алхана. Алхаж байгаа хулдаас дээр сад байршуулсан байна. Тухайн сад дээр хамгийн бага шигсэн оролцогч ялагч болно. За, ингээд 1 2-ийн 3. Хайт чулуу 5. Хайт чулуу 5. За. За, ээжүүд маань жижигэн жижигэн алхана. За, эхний бас дээр ихсгсэн. За, маш амжилттайгаар явж байна. Хоёр дахь баасан дээр гişглээ. За, ээж маань. Минтэй талбайг амжилттай давлаа. Харин одоо манай живж буй загснууд багийн мантхай ихчи маань нээлж байгаа. Эй, нэг сайхан мини дээр гişлээ. Яа, үргэлжлүүлээ явсан маань ээж. Ээ, хоёр гişлээ. Супер ээжүүд маань супер даалгавраа супер супер биелүүлсээр энэ тэнцвэрхэн яваад байгаа учраас манай Мабарл тоглоомын зүгийн бас нэгэн тоглоомыг ээжүүдээрээ тоглуулж өрсөлдүүлэхэр боллоо тийм ээ. Харин одоо тэр тоглоомтойгоо танилццгаая. Бүм бүм баллаан. Оролцогч төсбөр шоо хайж таарсан тоогоор савхыг түлхэн, савхаа түлхэхдээ анхааралтай байж зөв сонголт хийвэл шаар хагарахгүй. Шаарын хагалбал ялагдал хүлэн. Супер ээж маань хоёр дахь супер даалгавартайгаа танилцлаа. За, даалгавар маань ээж маань хувьд ер нь биелүүлж чадхаар даалгавар байна уу? Хэцүү юм шиг санагдаж байна уу? Мантхай гэж үү? Харин тийм л нэх мэдрэмж шаардах юм шиг. Бас шоо хайх юм чих аз шаардсан байх. Аз аявих бас шаардна. Гэтэ би гайг واخ уу? Азтай. За, одоо ингээд хоёр ээжийн тэмцээний эхлэх. Хоёр ээж маань хайчлууд аваадаад ялагцсан төрүүлээд тэмцээний эхлэх гэдэг үү? За, тэгье. За. За, мантхай гэж эхлэхэр боллоо. Мантхай гэжтэй амжилт хүсье. Азын шогийн бэлгэлээ. Одоо баг буугасаа гэж найдаад байж байгаа тий. За, гур булаа. Гурван өөр газраас нэг нэг дарах хэрэгтэй байгаа. Нэг. Хоёр. Гуру. За. За, одоо манай суугийн гал багийн маань ээжийн хувьд шоого шилэх гэж байна. Нэг. За, нэг. За, манай ээж. Нэг. За, мантхагч. За. Мантхагч. Нэг. Оо, за, за. Яг. Хатгах уу? Хатгана, хатгана. За. Нэг. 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 Бэч бодчих шүү дээ сандраг. Нэг. Хоёр. Хоёр да та юу гэж бодож энэ 6 гацаад давх болоо энэ дээр ялагдах болоо. Харж байгаа. 50% дээр орчлоо. 3 гацаад хэлсэн.
Заа. Заа яачгүй. 6 гэсэн тоотой шоу хаяад манай мантхай ихч маань. Ялгдлаа тийм ээ. Амар юм байна. Яг дэлбэрэх гээд байгаа шүү. Хэцүү тоглоом байна уу? Мантхай байгаас болоо. Тэгээд амар олон тоо дарсан шүү. Манай хийжээ болохоор ер нь хайсан тоо болгоно баг байлаа шүү дээ. Азар тийм ээ. Аз байна уу? Эсвэл бас ингэдэ чадвар байна тийм ингэдэ. Ер нь ийм шоуны тоглоом тоглодог уу? Аз чадвар хоёлаа баг. Асуусан тийм ээ. Ер нь бас байна. Юу лайхгүй шүү шүү дараа л хийчих. Ингээд супер хэжүүдийн үе дээр луугийн гал багийн оюун тунгалагч маань ялж боллоо. Баяр хүргье. Гэвч ингээд ээжүүдийн үе энэ төрөлд өндөрлөж байна. Дараагийн үе бол мэдээж супер хүүхдүүд. Ингээд супер хүүхдүүд маань даалгавраа биелүүлэхээр тайзан дээр гарч ирсэн байна. Ингээд супер хүүхдүүдтэйгээ хэлцгээе. Супер хүүхдүүд 9 эрдэн. Санал хайрхан дүүргийн 9-р сургуулийн 2-ын Б-ийн сурагч нас 7. Дуртай зүйл зураг зурах. Супер чадвар супер зураг. Супер хүүхэд үлдэн сайхан 14-р сургуулийн 4-р ангид сурдаг. Нас 9, дуртай зүйл ном унших. Супер чадвар супер эдгч. Ингээд супер хүүхдүүдтэйгээ танилцлаа. Харин одоо найзуудтайгаа сэтгэлийн сонсоё гэж бодож байна. За манай харин живжгүй загснууд багийн үлдэн сайхны хувьд сандрал хэрэг. Нилээ их байна. Нилээг сандарч байна лээ. Аха. Ямар хөө даалгавар агас гэж бодож байна. Ер нь нэг амархан даалгавар байсан гэж бодож байна. Аха. За мэдээж хоёр бицхэн найзуудтай таарлсан хөөрхөн даалгавар байх байх гэж бодож байна. Ингээд супер хүүхдүүдийнхаа супер даалгавартай танилцъя. Амтад Растишка. Оролцогч тусбар дөрөн ширхэг Растишка таргийг гараа оролцуулалгүй уух ба төрүүлж тулсан оролцогч ялгч болно. Ингээд супер хүүхдүүд маань супер даалгавартайгаа танилцлаа. За манай 9 эрдэнэ даалгавартайгаа танилцлаа. Даалгавар нь хүнд байна уу? За тэгвэл амжилттай оролцоораа заая. За манай үлзий сайхны хувьд даалгавар хэр санагдаж байна? А ер нь амархан санагдаж байна. Дилчих баха. Вау. За ингээд дохио дугуурхаар даалгавар эхлэрээ. Анхаар. Дохио. Дугуурлаа. За. За. Нёгийг хэлсэн. За, өргөсөлөө дуу. Дуу. За. Манай дүү энэ даалгавар өнөөр хөндлөлтэй багч байна. Гуравт тараг дууслаа. Үлзий сайхны хувьд. Дөрөвт тараг цугаар орж байна. Сүүлийн тараг. Маш амжилттайгаар, маш тайвнаар. За. Манай найзууд энэ нэг гана гар орхуугаа очлоо. Үнээр хөндлөлтэй багч байна. За тийм ээ. Үлзий сайхан маань яалчгүй дөрөв таргаар төрүүлж үлж дуусах амжилттайгаар ялагч боллоо. Баяр хүргье. За ингээд үлзий сайхныхаа сэтгэлийг сонсъё. Үлзий сайхаа чи ер нь их тарган дуртай юм шиг байна те. Аха. Ер нь ямар ямар тарга бодог вэ? Ер нь гүзээлцэндээ тарга гэх бодог. Харин манай 9 эрдэнэ найзын маань хувьд бүх таргийг бүгдийн дунд нь оруулсан. Тэгээ үнэхээр хөндлөлтөөс нэг нь хасгсан. Тэгээд энэ даалгавар нь үнэхээр хүнд ээ нөө. Аха, мэдээж хүнд байсан юм шиг харагдсан. Аха. Гисэн ч гисэн. Манай хоёр найз маань тэнцүү хөрсөлцөн, тийм ээ? Харин одоо ялагч болсон найз да. Растишка брэндийн таргийг бэлгэлж байна. Харин одоо супер гэр бүлүүдийн тайзан дээр үрж байна. Супер гэрүүл нэвтрүүлгийн 1-р үе болох супер аавуудын үе дээр луугийн гал багийн оргилох манд тодорч байгаа. Баяр хүргэе. Супер гэр бүлийн 2-р үе болох супер ээжүүд үе дээр манай луугийн гал багийн оюун тунгалагч маань муу ад ялагч болсон. Баяр хүргэе. Харин супер хүүхдүүдийн үе дээр мэдээж живж буй загснууд багийн үлзий сайхан маань ялагч болсон. Баяр хүргэе. Төвгийн гад багийн сэтгэлчийг сонсъё. Гэр бүлээр анх удаа юм тэмцээнд орж байна. Энд дээр ингээм амжилттай болсон байсан. Баяртай байна. Дараа охны сайн билдэж байгаа юм. За, тэгвэл одоо живж буй загснууд багийнхаа сэтгэлийг сонсъё. Маш сайхан л энэ.
Яг хожигдоо тийм болчихлоо. Өнөөдөр аз нь хэрцсэн байсан л. Дараа ном уншуулж байгаа ярина. Хингээ сам уншуулж байгаа. Харин одоо манай ялагцсан гэр бүл ба нэгэн шийтгэлийг хүлээдэг байгаа. Энэ шийтгэл маань юу вэ гэхээр за жишээ нь шоколад эсвэл нохоо хоол гэсэн хоёр сонголтын дээр таарах ёстой байгаа. А энэ чихрнээс нэгийг сонгоход нэг нь чихрлэг, нэг нь муухан амттай гэсэн үг байгаа. Мэдээж гэр бүлээ төлөөлөөд аавыг нь гаргаж ирэх тийм ээ. Аль гэрийн ноён нуруу болсон аав таныг хүндэтгэлийн шийтгэл дээр үүж байна. За, хүндэтгэл дээр. За. За, манай аав маань попкорн мууц өндөг гэсэн хоёр сонголтын дээр таарсан байна. За одоо энэ чихрнээ сонгоноо. Шар алаг юм биш үү? Шар алаг чихр үү тийм ээ? Нэгийг сонгож амталж үзэх байгаа. Чихэр таарсан байна тийм ээ? За үнэхээр их яндаатай адтай байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч Растишка Д витамин, кальцаар баялаг амьд йогуртыг гэр бүлийнхэндээ бэлгэлж байна. За. Растишкагийн таргийг дээд ард шаргалыг мэдрээрэ гэж гэр бүлд нь бэлгэлүүлж байна. За ингэж. За мөн дээрээс нь нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Мабу арал тоглоомын дэлгүүрийн ах игч наас нь хоёр бяцхан оролцогчтой энэхүү тоглоомыг бэлэг болгон хөргүүлж байна. Ингээд гэртээн ах игч нартайгаа найз нөхдөдөө тоглоод нэгэн ард шаргалтай өдрийг өнгөрүүлээрэ. Супер гэр бүл хөгжөөнд цингент нэвтрүүлэгт маань оролцсон ш нэгэн өдрийг хөгжилтэй өрсөлдөөнтэй өнгөрүүлсэн гэр бүлүүдэд баярлалаа. Ингээд супер гэр бүл нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Авьяасыг арчиж, зориглыг нэвтгэж, мөрөөдлийг биелүүлж, дурсамжийг үлдээх супер гэр бүл. Баяртай байна уу? Дараагийн дугаараар иргэн уулзъя.